Зэрэг сэмбэцэнээс сонсогчдоо та бүхэндээ нөтдө их орныхон нэслэл бол Улаанбаатар хотоос хамт сууж байгаад Наги тэгшээ мэдчилж байна. За түрүүч одоо бид хоёр лайв ивентээр гурлаа тий сонсогчтойгоо уулзсан байгаа. Тий. Тэгэхэд та бүхэн бид гурыг анхаадаага нүүр нүрээ харалцаад гурд дөрөв тэгээ зөвхөн уулцаа гэдэг бас мэдчихэж байгаа хэ. Тэ. Тэгээ тэр сонсогчтойгоо яг нүүр тулаад ингээд хамтдаа уулзах бидний хувьд айгүй гоё мөч байла тэ. Харин тэ. Яг үнэ хэлэхэд бид нэр ингээд микрофоны ард ингээд өөр өөртэйгээ харж байгаа ч эсвэл хэнийг ч харахгүйгаар ингээд бичээд зорлон тэгэл. Тэ. Хамт зүрийн газраас яг ямар хүмүүс яг яаж сонсдог талаар огт мэддэг. Тэгэхээр хай нэг яг нэг статистик авдаг ч гэсэн яг артны ямар хүмүүс байдаг юм те ингээд тэр лайв ивент тэр манай айгүй гоё харагдсан те тэр дотор гэр бүлүүд хүүхдүүдтэйгээ аав ээж нь хүүхдүүдтэйгээ дагуулсан гэрчээ тийм бүгдээр нь ирсэн хүмүүстээ дахин баярлаа гэж хэллээ. Тийм зөв ойдтууд гэсэн чинь бас биш байгаа. Биш тийм төрөлөө бүр бас холоос аймагаас ирсэн хүмүүс бас их байсан шүү дээ. Тийм бүр зорин зорь ирсэн байлаа. Тийм. За тэгээд бит хоёр энэ удаа бас сонгож авсан ном байна. Хэрэв та бүхэн лайв ивент юм байна, тий? Дугаарыг хэрвээ сонссон байгавал тэнцээ тэгшээ. Би ам алдсан ном байгаа. Тэнцээ нэгэн сонсогчос маань, тий? Үзэгчтэй зөв сууж байгаа сонсогчос маань гэр бүлийн, тий? Одоо хайртай холбогдлоо тий гэр бүлийн хүмүүжлч гэдэг юм уу? Одоогийн саллт гэх мэтээр тэрнтэй цорилттай ном байг санаал болгооч гэсэн. Тэгтэн бол шууд санаанд орж ирсэн ном бол Гэри Чапманы хайрын 5 хэл буюу 5 love languages гэдэг энэ номыг шууд тэнцээ санаанд орж ирсэн байгаа. Тэгээд Нагид хоёр шууд шүүрч аваа дараагийнхын дугаар дээр хөргөж байна. Дараагийн дугаарыг нэг айгүй ойлгомжтой болсон л да тийм. Тэгэхээр яг энэ номын хитэ бол уул нь бол хойлооч мар жилийн өмнө уншиж гэж ярьж байсан тийм. Яагаад ч юм уншигдаагүй архивтаа явцсан гэсэн. Тэгэхээр энэ удаа бас тэрийг бид сэтэл болгоод шууд оо тэгвэл энэ номыг унших болох юм байна гэд тийм сонголт бол амархан хийгдсэн байна. Тэгэхээр энэ ном маань ер нь бол дэлхийн даяар бодё олон сайн уншигчдыг үнэхээр байлданд дагуулж чадсан тийм. Сүүлийн 20 гараад бол удаж байгаа шүү дээ. 25 жил болсон болсон. Тэгээ энэ 25 жилийн хугацаанд бол 11 сая хувь дэлхийн даяар борлогдсон мундаг ном байгаа тийм. Тэгэхээр сүүлийн 8 жил Нью-Йорк Таймсын шилдэг номын жагсаалтанд ороод бүр 1-р баримт нь олон удаа орсон тийм. Ном байгаа тийм. Тэгэхээр тэр зохиолч хэн талаар бас нэлийг өгсөн зохиолч байгаа тийм. Тэрийг бас яриул. Зохиолч маань болоо Гэри Чапман гээд одоог яг өнөөдөр бол 81 настай юм буурлаа байгаа юм байна. Тэгээд ерөнхийдөө насаараа тийм 20-д наснаас айхгүйлаад гэр бүлийн зөвлөгөө өгдөг ийм хүн байсан байгаа юм байна. Тэгээд энэ таван хайрыг хэл гэдэг энэ номоор нэлийн алдаршсан. Тэгээ энэ хүн ном нь гэр бүлд зориулсан, ганц бие хүмүүст зориулсан, хүүхдэд зориулсан гэмж олон төрөл байдаг. Тэгээд одоо энэ хүү зохиолч Гэри Чапман нь Норт Каролайна мужид нэгэн сүмд номлогчор ажилладаг ийм хүн байгаа юм байна. За тэгэхээр энэ дугаар маань Denk Pharma-гийн дэмжлэгтэйгээр бас та бүхэндээ хүрч өгнө гэдгийг дашрамд дурдъя. За тэгээд эрүүл амьдралын хэв маягийг түгээцгээ. Эрүүл мэндэд чанарыг эрхэмлэгч Unlock Podcast Event итгэгч Denk Pharma. За тэгээд хоёлаа номроога орцгоё тий. За тэгээ. За тэгэхээр эхний бүлэг маань What happens to love after the wedding тий. Гэрлэлтийн дараа нөгөө хайр маань хаалч бай. Тэгэхээр яг нийтлэг тохиолддог ингээд асууд маань тохиолддог зүйл их байна. Гэрлэлтийн дараа гээд хайр нь алга болчлаа ч юм уу, тэр гал нь унтарчлаа ч юм уу, бүх асуудал гарч ирэв, нөгөө хүн биш байсан ч юм уу тий. Тим зүйлүүд нэлээ тохиолддог тийм. Тэгэхээр энэ дээр хоёр зүйлийг салгаж ойлгох хэрэгтэй. Тэр нь юу гэхээр анх нөгөө хоёр хос маань үерхэж явах та тий. Эсвэл анх дэйтэлж явах та тий. Эсвэл тэр үед юу гэхээр тэр үед falling in love буюу дурлалын мэдрэмж байгаа. Тэгэхээр дурлалын мэдрэмж бол маш хүчтэй байдаг тий. Тэр хүнийг та энэ дэлхий дээр хамгийн аз жаргалтай хүн шиг хүртэл мэдрэмж төрүүлдэг тэр бол дурлал. А тэгээд дурлалын нас нь бол ерөнхийдөө энэ хүний номд хэлснээр бол дунджаар 2 жилийн настай гэж байгаа юм л да. Тэгэхээр 2 жилийн настай дурлалын үеэр гэрэлцсэний дараа ч юм уу 2 жилийн дараа нэг л
нөгөө асаацны дурлал нь байхгүй болчлоо ч юм уу тий. Тэгэхээр тэр маань юу гэрийн дараагийн үеишдэнтэй ажиллаж байгаа ойлголт байна л та. Тэгэхээр хайр дурлал гэдэг маань хоёло хоёр өөр зүйл. Тэр дурлал нь бол ерөөхдөө бол нэг хоёрхан жилийн дараа ингээд ерөөхдөө ингээд унтарч далуу болдог ч юм уу тий. Богино хугацааны зүйл юм байл та. Тэгэхээр тэрийг ингээд хамгийн гол урт хугацаанд гэрэлж байгаа хосоод амжилттай байгуул тэрийг ингээд хайр болгож тэ тэрийг ингээд цаашаага улам одоо усалж цэцгэлж тэ ингээд нэг нэгнээ ойлгож тэ тэр хайрыг дэлгэрүүлж явж яж одоо урт хугацаанд адчгалтай амьдрэх юм байна л да. А тэгэхээр энэ дэр гардаг асуудал юу гэхээр хоёр хосууд маань хайрын ямар хэлээр хоорондоо ярьж байгааг ойлголцохгүй мэдхгүй байснасаа болоод ингээд буруу алхах мэт зөндөө хийх жишээ нэ тэ. Тэрнээсээ болоод нөгөө дурл одоо тэр хүчтэй ассан дурлал нь унтарсны дараа юу гэх юм мэдэхгүй сүлд тэр нь ингээд хайр нь дууссан алуух болсон гэж ойлгоод буруу ойлгоод байдаг тийм. Тэгэхээр энэ маань хайрын хэлийгэ ойлгохгүй яваад хахаар нэг нь англиар яриад байдаг нөгөө хятадаар яриад байдаг тийм хоорондоо ойлголцохгүй байгаатай агаар нэг гэж хэлж байгаа юм л тоо. Тэгэхээр яг тэрнтэй адилхан одоо нөгөө хүнийхээ хайрын хэлийг сурах тэгжээж нөгөөнтэй ойлголцсон аа гэдэг тэр зүйл байгаа юм. Тэгэхээр энэ ном тэний дуртай явах болно. За ингээд 2 дугаар бүлэг рүү орё гэж бодож байна. За тэгээд 2 дугаар бүлэг рүү орохоос өмнө бид нэр сонсогчдод нэг зүйлийг харуулах хэрэгтэй байна. Одооноос эхлээд тий 18-аас дээш насныхан буюу насанд хүрэгчдэд зориулсан яриа явуудах баха болно. Тийм болохоороо хэрвээ та хүүхдтэйгээ сонсож байгаа ах юм бол төр зурун тайгаад манай өөр эпизодыг сонсоорой. Энэ удаагийнхаага ганцаараа юм уу зөвхөн хантайгаа ч юм уу тий 18-аас дээш насных нь насанд хүрэгчдэд байх үедээ сонсоорой гэж хүсвэн. За тэгээд одоо хүүхдүүд маань одоо чихч явантраага тавьсан байгаа. За ингээд бүхэн зөвхөн тэгжээ дараагийнхаа бүлэг рүү орох байх. За тэгээд зөвхөн насанд хүрэгчдүүнээс эхлээд сонсох болно. За яриа. Нөгөө нэг юу? За ингээд 2 дугаар бүлэг насанд хүрэгчдээ төрөөс 2 дугаар бүлэг рүү. 2 дугаар бүлэг 2 дугаар суугаа. Ойой. За за тэгээд 2 дугаар суг руу гусаж орой 2 дугаар бүлэг ярих нэ. За тийм бай. За за. За тэгээ 2 дугаар сууруу гэнэ. 2 дугаар бүлэг. Чихнэс. За за 2 дугаар бүлэг рүү орцгоо. Яагаад улаад байгаа юм? Чих улаахгүй шүү нэгэ. Чиний нүур улаагаад. Хүсч гараад. Юу хүсч гарах вэ? Миний хүсч гараагүй юу? Аа. Гэл юм аа. Би ойлгочихэ тэрхүү. За. Йоо яа. За. Тэгээд 2 дугаар бүлэг дээр байна болохоороо love tag буюу та хайрын сав хэрхэн дүүрэн байлгах тухай ярьдаг байгаа. Энэ нь маш чухал гэж байгаа юм л да. Тэгэхээр хүн гэдэг амьтан маань ерөөсөө байгалаасаа цаанаасаа хайраар оо хайрлагдах тий. Хайрлагдж байгаа мэдрэх гэдэг маань тийм сэтгэлийн амт юм байна л да. Тэгэхээр ямар сандал хорхол агарт байдаг хамгийн хатуу шийдэгдэл нь ганцаараа ингээд нэг өрөөнд орлоо хордог шүү дээ. Тэгэхээр тэр нь бол хамгийн хүнд бол хамгийн хатуу шийдэгдэл болдгийн юм байна. Тэгэхээр энэ хайрын одоо сав гэдэг дээр нэг юм жишээ байгаа юм л да. 13 настай Ашли гэдэг охин тий ингээд бэлгийн замын өвчтэй болсныг мэддэм байх. Тэгээ ээж аав нь уурлаа тий би одоо хайраар дутаагаа одоо чи яагаад юм болчихж байгаа яагаад амьдрал чи юм болж 13 настай дээр шүү дээ. Тэгээд ингээд яг явсан чинь энэ Гэри Чэпмен энэ 13 настай охинтэй яг ингээд нүүр дурлаад уулзсан чинь ээж аав нь яг салчихсан. А тэгээ ээж нь болохоор эжтэйгээ амьдардаг байсан эжэн тууд хөтлөхгүй бас нэг шинэ нөхөртэй болсон. Тэгээ түүнээс нь удаад Ашли маань өөрөө хинээр ч хайрлагдаж байгаагүй аав нь яваад өччихсөн эжэн шинэ хайртай үнтэй болсон. Тийм учраас надад хайр хэрэгт одоо хин нэгээр хайрлагдмаар байсан. Тэгээд энэ залуу надаас аах байсан ч гэсэн намайг ингээд хайрлж ирсэн юм шиг бодогдсон. Тэгээд одоо ингээд бэлгийн хайрцанд орсон юм аа. Тэгээд ямар нэгэн байдлаар тэр хайр хүссэн байгаа юм л та. Тэгэхээр ингээд энэ түүгээс нэгээд хараад үзье гэж байна юу жилж юм хэрэг. Энэ охины бол буруу байгаагүй. Энэ охины бол тэр love tank буюу хайрын сав нь хоосон байсан юм байна. Тэр хайрын сав ямар ч байсан аргаар хамаагүй дүүрэхийг л энэ охин батсан. Тэгэхээр юм жоохон хүүхдүүд хүртэл те хайрын сав гэж хайрын сав дүүрэх мээр гэдэг. Тэгэхээр бидний одоо гэр бүл болцсон, эхний нөхөр болцсон, те партнерууд болцсон. Эдгээр хүмүүс маань тэгэхээр энэ хүү хайрын саваа дүүрэж ижил нүүн тослоготой машин шиг хамгийн хурдан явж хайр нь те яг ундарсаар тэр нөгөө нэг 2 жилийнх нь гал халуун дурлалн гэсэн дуусны дараа урт хугацааны хайртайгаа байх юм аа. Тэгээд энэ хайрын одоо саваа дүүрэн байлгах, хайрлах нэгэнтэй талархал илэрхийлэл гэдэг нь урт хугацааны амжилттай гэрлэлт үндэс юм аа гэдэг энэ тайлбарласан байгаа юм.
Тийм. За тэгэхээр хайрын сав гэж юу гэдэг хэлээд байгааг бүгд ойлгочлаа тий. Тэгэхээр дараагийн ойлгох хэвээр зүйл маань falling in love буюу урдах бүлэг маань дурлал. Галгүйч одоо тэр галж чадсан дурлал. Тэгэхээр энэ хүн энэ дурлалын үе шат бол ерөөсө 24 сар буюу 2 жилээс хэтэрдэггүй гэж хэлсэн байна. Тэгэхээр бид нэр яадаг вэ гэхээр нөгөө эхлээд шатчихсан хайр маань унтарчлаа гэж ойлгоод байдаг. Гэтэл энэ маань ингээд дурлалын зүгээр хүм болохны явж өнгөдөг тийм үе шат байна л да. Тэгэхээр энэ хоёрыг ингээд хооронд нь бас ялгаатайг ингээд салгаж ойлгох хэрэгтэй байна л да. Тэгэхээр яг хүн болгон л нэгэнтээ энэ үе шатлаар ингээд явдаг учраас тэрийг хоорондоо энэ хоёр жин хоёлоос шал хоёр өөр зүйл байгаа хэрэг. Тэгэхээр энийг ингэж хооронд нь салгаж ойлгож чадсанараа бас энэ хайрын хилийг ямар хэлээр ярьдаг ч юм уу тэр хайрын хил яагаад чухал гэдгийг илүү ач холбогдолтойгоор ойлгох гэсэн үг болж байгаа юм л тоо. Тэгэхээр одоо жишээлбэл ихэнх тохиолдолд ч юм уу эсвэл нийтлэг тохиолдог алтаанууд юу гэхээр эхлээд ингээд бит хоёрын айгүй хайртай байж байгаад ингээд цаг хугацааны туршид тэр хайр маань ингээд алга болоод тий. Жишээлбэл 2-3 жилийн дараа ч юм уу. Тэгээ дараа нь сонголт нь юу байдг вэ гэхээр бидний өмнөх магадгүй манай бидний аав ээжин ч юм уу тэдний өмнөх үе яадаг вэ гэхээр за тэгээд өнгөрсөн одоо үлдсэн амьдрал да тий. Одоо тийм одоо там байгаар ч юм уу тий ингээд зовж шаналж амьдрах сонголт л үлдлээ гэж ойлгодог тийм үү. А гэтэл яг орчин үеийнх нь болохоор юу вэ гэхээр тийм тохиолдох юм бол тэгвэл миний ингээд хайр одоо алга болчихлаа ч юм дуусчлаа ч юм эсвэл ингээд бүтэхгүй юм байна. Тэгвэл ингээд онцгой солиод үсэрчээ тий. Тэгээд сал ял гэсэн үг л дээ. Дахин тэгвэл дахин гэрлэх гэж үзсэн гэсэн. Гэтэл яг статистикийн ингээд аваад үзэх юм бол яадаг вэ гэхээр одоо энэ ихтэй Америкийн мэдээж нийт улс төр тий тэдний хүн ам дээр суурилсан статистик. Гэхдээ Монголд ч юм уу бусад орнуудад бол нэг өөрчлөлт одоо ялгаа л харагдахгүй байх гэж байна. Тэнд яадаг үү гэхээр анх гэрлсэн осуудын 50-аас илүү хувь нь ингээд салдаг статистик гэдэг тийм. Аа тэгээд хоёр дахь гэрлэлтийн бол ерөөсө 75-аас дээш хувь нь бол салдаар дуусдаг. Аа тэгээд гурав дахь нь бол бүр 93% нь салдаар дуусна. Дахиж гэрлэх нь нэмэр байхгүй. Тэгэхээр ер нь бол тийм. Дахиад гэрлэнэ гэдэг бол салах магадлал маш өндөр болчтой юм л да. Тэгэхээр тэн дээр магадгүй тэр дахин гэрлэлт нь ч юм уу юунаас шалтгаалаад байх нэг нэг хайрын хилээ ойлголцоо үүс ч юм уу тийм. Хайр гэдэг ойлголтоо буруу ойлгосноос ч юм уу тийм. Тэрнийхээ зөв ойлгоод яг зөв алхмаа хилийг нь ойлгож чиж тэр хилээр нь яриг үгээсээ шалтгаалж яж магадгүй нэ. Тэгэхээр энэний хамгийн зөв сонголт нь илүү юу байх хэвээр гэхээр тэр дурлалын in love буюу тэр дурлалын одоо эмоц тэр сэтгэл хөдлөлөөс илүүтэйгээр яг жинхэн хайр гэдгийг яг юу гэдгийг ойлгоод яг тэрүүндээ одоо илүү энергитэй зөв шийдлийг нь болох. Тэгэхээр жинхэн хайр одоо урт хугацаанд тий одоо насан туршийн тэр хамттай амьдрах хайр маань яг үнэндээ бол тий тухайн хүн тухайн асуудаас сэтгэлийн тийхээ тий хүсэл зориглох шаарддаг тий. А тэр үеийг л тэр хайрыг ингэж бадрааж ингэж амьд байхын тулд насан туршдаа сахилах бат шаардна тий. Тэр үеийг л хоёр хүүхэн байна хоёр хоёлоо өөрч гисэн тэр хайрын төлөө нэг нэгнийгээ ойлголцож хайраа илэрхийлэхин төлөө хүүхнийхээ өөрсдөө тийм оо өсөлт дэвшилтийг тий гаргаж тэгж чадсны одоо төвшөнд одоо тэгж чадсанаара тэр одоо хайрыг бадрааж тий тэр хайрыг ингэж усалж илүү цэцгэлүүлж ингэж урт хугацаанд тий аз жаргалтай амьдрдэг юм байл та. Тэрнээс үүш ингээл хайр гэдэг чинь дурлал гэдэг чинь тий өөөс зүүн сүүн дээр шалгах. Нэг хүнд хайртай л болсон бол хайртай хайргүй бол хайргүй гэсэн тийм ойлголт бол буруу юм байл та. Тэгэхээр түрүүн бас тэгшээгийн хэлснээр тий одоо хайрын тэр танк буюу тэр хайрын сава тий хоёлоо бүтэн байлгаж чиж тэр маань ингээд хоёр хоёлоо хүн урт хугацаанд аз жаргалтай байна тий. Бага гэрлэлттэй байгаа хайранд сэтгэл хангалуун байна. Тэгэхээр яг энэ хайрын сава бүтэн байхын тулд яг хоёлоо ямар хайрын хилээр ярьдгаа мэдээд тэр хайрын хилээр хоорондоо коммуникац хийж тэрийг тэрүүн дээрээ зөв шийдвэрүүдийг гаргачих энэ хайрыг тий урт хугацаанд барих хэрэгтэй юм байна л да. За тэгээд одоо яг хайрын нөгөө таван хил рүүгээ ингээд дараагийн бүлгүүд маань орж эхэлж байгаа тий. Тэгэхээр хамгийн ихний хайрын хил тий яриад эхэл. За тэгээ. За ингээд хамгийн ихний бидний мэдхэстэй хамгийн хайрын хэл а ер нь бол их түгээмэл тохиолдолд энэ хайрын хэл бол урмын үгс буюу words of affirmation байгаа.
Тэгэд ер нь бол монголоор урмын үгс баттдагсан үг эрэг үгс гэж ер нь орчуулж болох юм. Тэгэхээр хэрвээ та хайнаараа тэ ямар нэг зүйлийг хийлээ, ямар нэг зүйлийг хүсэж байгаа байх юм бол тэ үглээл нуршаал ингэж байснаас урмын үгээр тэ магтаалаар тийм эрэг үгээр хэлэх юм бол тэр харин тэр хүсэжсэн зүйлээ ханаас илүү авах өндөр магадлалтай байна. Тэр нь бол хамаагүй дээр. Жишээ нь одоо ингэж л та тийм ханда өглөө босоод ирэхэд өнөөдөр чи сайн гарч байна шүү дээ тийм үү? 20 минут явах гэдэг одоо найзныхаа өнөөдөр чиний надлаа чи их гой зөгч инж гэдэг юм уу тийм? Тийм аяг угаахаар үнэхээр их баярлагдах шүү гэдэг юм. Аа энэ аяг угаачльтаа хин аяг угаах юм бэ? Тэгэж хэлхийн орд миний хань аяг угаахаар чицгөө юм амар шүү. Надад гомик тусалт юм а дандаа тусалт энэ надад гэдэг. Аяг угаа гэж хэлэх хэрэггүй шүү дээ тийм? Гих мэдчлэн энэ жишээнүүд ихэлсэн байгаа юм л да. Тэгэхээр таны юу хийдэж байгаа? Тэгэхээр яг юу гэж хандаа эхэлж байна гэвэ гэдэг дээр эн чинь анхаарал төвлөрүүлээ гэсэн байна. За тэгэхээр энэ оо урмын үгс words of affirmation дээр бол хэд хэдэн нутгийн аялаг байна аа тийм. Нутгийн аялаг дотроо төрөлтэй тийм. Дотроо төрлөөтэй. За тэгээ нутгийн аялаг нь бол жишээ нь магтаал гэж болно тийм. Юу гэж хэлэх вэ гэхээр тийм. Би одоо ингээл юма хийх гээл ингээл цаг уу гүйж яхад чи гэрээ ажил амжуулж байгаа юм шиг нэр хамаг юм бүтээ явчтай маа гөмих баярлалт гэж шүү тэ чам шиг юм сайхан байх гэдэг магтаж болно тэ тэгэхэр чи нэр чи урамшаад ирэн штэ гяс гүйжээ тэр гэж хэлж яснаас хамаагүй дээр юм байна тэ эсвэл дэмжиж болно тэ энэ чи нэг жишээ байсан л да нэг тэ гэр бүл байж байгаад ихнэр нь жоохон юм бичиг авьяастай байж л тэ тэгэд ерөөсөө өөрт итгэдэггүй байж тэгэд нөхөр нь нэг удаа бичсэн тэр жижигхэн материалыг нь уншаад хэлсэн гээд оо чи яасан говьчт юм би чамаа ингэж говьчдаг жирээсээ бодог эртэн уншиж яах мөн яа чамд бол авиас байна те миний хань наатаха яаж иж яагаад сонинд хэвлүүлээ гаргачихаа гэ ингээд одоо дэмжиж байгаа байхгүй тэгэхэр чин нөгөө ихнэр нь өмнө нь хичнээн хүм найз нар нь говьч гэж хэлжсэн бол яг нөхрийнх нь чин сэтгэлээс хэлсэн энэ хүүг нь а яг өөрийг нь сонинд хэвлүүлэх тэр шалтгаан болоод тэгээд анхныхаа гараа илсэн байдаг за түүнээс гаднаас kind words буюу одоо игэлдэг өгүүлбэр бас хантайгаа боё одоо партнертайгаа харилцаж болох нь тэр нь болохоор ямар өгүүлбэрийг те ямар ху илдэг хэлж гинөө те одоо аманда бутан хэлж гинөө саркастик маягаар ингээд тоглоом шоглоом болгоод хэлж гинөө те гих үдшил зөв дууны өнгнөөс нь болгож бас нэлийн өөрчлөгдөж байна л те тэгэхээр одоо ингээд бодоо зүйлтэй те аа ай тавг угаач сайхан шүү гэж те тэгж л одоо хоёр хэлж болсон те одоо гэж Зяат аяга тааг байгач сайхан штэ. Исэл яа жижигч бодлоо. Эсвэл ханийга төлөө аяга тааг байгач штэ гоё шүү. Нэг тусалтын гэж гэдэг юм л ингэ зөөлх юм тийм. Чи дэж хэлдэг юм байна. А цай та уул болчих юм байл та. Би хэлэх юм үнэлж гэж адилхан үгийг одоо би чамд хайртай гэж хэлэхгүй би чамд хайртай гэдэг нь асуулт юм аа л. Гэх мэдчлээ. Одоо яа дуу оруулагч алхаж байна. Тэг. Гэх мэдчлэн ямар тэг ямар байдалтайгаар хэлэхээс шалтгаалаад тэрхүү хэлж байгаа үгний чинь төвөн буюу өнг аялаг нь одоо өөрчлөгдөнө өнөө хүлээж авч байгаа юм чиг өөр ах юм байна. Тэг ерөнхийдөө болохоор зөөлөн намдуухан хариулах нь бол ямарч байдалтай тэр уур хилэнцгийг бол тартдаг байгаа. Тэр ямарч нөхцөл бол аль болох тайван зөөлхөн хандхыг хичээгээрээ гэж хэлсэн байгаа юм. Тэгээд ямар нэг хэрэг асуудал тохирох юм бол ер нь бол бивинийгаа уучлалт сурах хэрэгтэй гэдэг бас ингэж хэлсэн. Тэгээд энэ хүү одоо ингээд би энэ зүг аснаас тий яагаад энэ асуудал хүрсэн гэдгийг хүлэн зөвшөөд уучлалт надад дээрдэг. Тэгээд тэр нь өөрөө л зөөлхөн байдлаар би энэ дэгаа хандах. Тэгээд яг энэ words of affirmation л орж байгаа юм л та. За дараагийнх нь одоо нөгөө нэг нутгийн айл хам болохоор төлөв дараа өгүүлбэрүүдийг бас хэрэглэх хэрэгтэй. Тэр нь юу гэсэн үг гэхээр хайр гэдэг маань болохоор хэрвээ та үнэхээр хайртай хайртай хамтрагчтай хамтран амьдрагчтай хайртай байх юм бол тий хайр гэдэг маань шаарддаг юм ямар нэг зүйл шаарддаг харин хүсэлт гаргадаг зүйл юм а тий тийм болохоор одоо жишээ нь тий ойрдч стандарт ойлгохтой бол эцсэнгээд хог гэж оройтэй гэтгэж хэлснээс
Нөө ханийга нөө гоё лавшааг нэг өдөр идчих юмсан гөөмэс айх шүү гэж хэлсэн. Ямар ах вэ? Тэг гоё сонсогч. Тэг юм шууд хүлээж авлаа. Юм бол сайхан лавшаатай шүн хонхон байна гэх юм мэт. Тэг. Тэг. Иймэрхүү байдлаар тий төлөв даруй өөрийгөө ингэж хамбал тий даруй байдлаар илэрхийлэх нь чухал юм а гэж. За тэг энэ words of affirmation бол нэлийн их хүмүүс ерөнхийдөө хайрын хэл болон хэрэглэгдэг болохоос зарим хүмүүсийн хувьд бол энэ анх удаа хэрэглэх тохиолдол байдаг. Учир нь хэм бол гэр бүлийнхнээс нь шалтгаалаад ч юм уу тий. Одоо гэртээ тийм хайрын хэлээр одоо энэ магтаалын үгээр өсөөгөө хүмүүст бол анх хэрэглэхэд нэлээд хэцүү байдаг. Тэгэхээр анх яаж нэг хэрвээ таны хани чинь хайрын хэл words of affirmation буюу магтаадаг байх юм бол хэрхэн одоо энэ хэрэгжүүлэх вэ гэж. Хамгийн түрүүнд эхлээд нэг сайн үг бодоод тэгээ заавал тийм одоо уран гисэн байх албагүй тийм жоохон ч гэсэн магтаал юу бодоод үг. Тэгээ сонин дээр ч юм уу зургатаар тийм магтаал юу гарах юм тэрийг тэмдэглээд авчих. Өдөрт нёгийг ямар ч заавал олж эхлэе гэж ингэж шийддэг байх хэрэгтэй гэж байгаа. За энэчээд бонусд нь хамгийн сүлд гэх юм бол ханийхаа тийм ханаа бусад хүмүүсийн өмнө сайхан магтаа гэсэн ба. Тэгээ жоохон монгол юутай хэлээд байдаг шүү дээ. Мангар хүү их нэрээ магтаа. Гэтэ энэ бол тэгж байгаа юм шүү дээ. Тэр чинь хүмүүсийн өмнө тэгж хэлдэг юм даа. Ягаад тэгдэг үстэй. Тэгээ мангар ямар юм их нэрээ магтаа. Тэгээд яг тэр биш дээ. Тэр нь болохоор ханийхаа сайхан байдлыг олон хүмүүсийн өмнө төлөв шүүч гэдэг чинь хүндэтгэж байгаа гэх нэг хэлбэр. А тэгээ бүр сайн бонусдах юм бол одоо ханийхаа аав ээжд нь хичнээн сайхан хүүхд үсгэснийг өөрт нь хэлээ. Тэгээ айгуул дамжаалаа тэр аав ээж нугасаа таны хаанд чинь хэл чинь тиймэр бор дабл бонустай болчихоё гэсэн. Тийм. Тэгэхээр энэ маань хэл гэдэг нь яагаад хэл гэж хэлээд байгаа юм? Тэгээ language гэдэг юм хэрэг. Хүн зарим нь энэ хүн энд ингээд дэндүү магтаалын үгтэй гүрдгүү байж болно. Гэтэ зарим хүмүүс яалтчгүй энэ хэлээр ярьдаг хүмүүс маань энийг гүнзгий ингээд өөртөө тусгаж хүлээж авдаг учраас тэр хүнтэй өөрт нь тийм одоо амар биш ч юм уу те сураагүй ч гэсэн тэгж хэлэх тусмаа тэр хүнд нь илүү хүрээд те тэр хүн илүү тэрийг нь одоо талархалтай хүлээж аваад те тэр хайрыг нь тэр одоо хэлээрээ мэдэрдэг юм байна л да те. Тийм учраас ингээд таны хань таны партнер жишээлбэл яг the words of affirmation буюу те одоо талархлын үгийг нь тэр хүлээж авах тийм одоо тайпын хүн бол те тэрийг өөртөө бас ингээд мэдэх хэрэгтэй л те. Тэгж хэлэх юм бол энэ нь айгүй тэр одоо хайраа мэдүүлэх нь илүү гүнзгий туснаас гэсэн. Тий. Тий, одоо ингээд үлдсэн дөрөв хайр хэлийг ярина. Гэтэ одоо энэ одоо би ямар хайр хэлтэй юм бол манай хань ямар хайр хэлтэй юм гэдгийг бол хийхдээ бас квиз тий асуултууд байгаа. Тэрийг бид нэр энэ подкастынхаа тайлбар дээр нь тавьчнаа. Та тий өөрийнхөө хайр хэлийг хийгдэх. Хүн болгоны хайр хэл өөр тий. Заавал ханий чи хайр хэл тантай адилхан байгаа бол өөр үжиж бол. Тэрийг тодорхойлоорой. Хөдөлт энэ юмдэр гэж юм бол нөгөө хосуудын хайрын хэлийг нь өөр өөр байна. Тийм өөр өөр. Тэгэхээр хүн өөрийнхөө хайрын хэлийг шууд мэддэггүй тийм. Шууд оо минийх энэ юм байна гэж хэлж чаддгүй. Тийм мэдэх алдгүй тийм. Мэдүүл сайн л үз гэдэг тэр хэрвээ та бүхэн мэдэхгүй гэж үзэж байгаа бол тэр квизийн жижигхэн тест байгаа. Тэрийг онлайнаар үнгүү хийгээд өөрийгөө мэдчих хэрэгтэй. Хань чинь ч бас юу гэдэг мэдээд тийм. Хин хин ямар хэлээр ярьдаг мэдчих юм бол тийг үл ямар юу хийх нь айгүй ойлгомжтой бол гэсэн үг шүү дээ. За тэгэхээр дараагийн бүлэг маань хоёрдугаар хайрын хэл буюу quality time гэж байна. Тэгэхээр хоёулаа хамтдаа өнгөрүүлэх төр чухал мөчүүдийг. Тэгэхээр энэний юу гэсэн үг вэ гэхээр хоёулаа ингээд за жишээлбэл орой ингээд ажиллаад тараад эхнэр нөхөрөө ирэрлээ. А тгээс сууж байхдаа ингээд хамтдаа амьдраад яваад байгаа юм шиг мөртлөө те ингээд асуудалтай байгаад диг те. Тэгэхэд тэр яагаад вэ нөхөр уулын битэр дандал хамтдаа л байдаг шүү дээ. Орой олон нэгдгээс тав дахь хүртэл хамтдаа хасан бүтэн сайнтай хамтдаа байна. Бүх цаг л хамтдаа өнгөрөөж штеп. Гэтэл яг тэрийгээ бүхтэй хамтдаа өнгөрөөж байгаа цагаа яг ботох ёстой юм л да. Яг хамтдаа өнгөрөөж байгаа тэр хүндээ яг бүтэн анхаарлаа төвлөрүүлж чадчихна. Өдөр оройжонго ингээл нэг нь одоо чирвэл ихнэр нөхөрөө яад бүхэр одоо энэ номон дээр хэлснээр бол ихнэр нь ингээл хоол хийгээл байж байгаа те нөхөр нь одоо тэл үзээд те хоёр тэр хоёр хүний анхаарал хоёрлоо шал ондоо юм дэр. Зүгээр хамтдаа байж байгаа ч гэсэн анхаарал нь хамтдаа байдггүй. Тэгэхээр тэрний эсрэгээр яг хэрвээ тэр хоёр одоо хосууд те партнерууд хамтдаа байж байгаа бол яг бүтэн attention буюу бүхэл бүтэн анхаарлаа нөгөө хүн дээрээ яг
өгчих хэвстэй. Тэрнээс зурагт үзээ сууж явах ш. Хажууд нь байснараа биш шүү дээ. Хажууд байснараа хамт та байр гэсэн үг биш гэж юм. Тийм тэг юм бол таны ангийн хүүхд чинь ч гэсэн. Ажлын газрыг хөөж гэсэн. Өөр чиг хамт. Roommate буюу те зүгээр ингээд нэг заримдаа ойтон байж ах чинь нэг хоёр өрөө байранд хоёр найз хамтдаа юм. Тэр шиг ялгааг болчих жоохоо байхгүй те. Тэгэхээр тийм quality time буудаас тийм одоо хамтдаа цагийг өнгөрөх мөч дээрээ бүхэл гарлаа нөгөө хүндээ анхааруулж чинь тэр чинь хамтдаа өнгөрсөн одоо сайн чин цагт тооцогддөг юм байл та. За тэгээд энэ дотроо мэдээж бас янз бүрийн тийм аялалгууд нутгийн аялалгууд байдаг те. Quality conversation буюу те. Яг өөрөмсөгдөг анхаарал хандуулсан тийм харилцан тотно яриа байх хэвээр. Тэгэхээр юу тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо хоёр та эхнэр нөхөр хоёр хоорондоо ярьж байхдаа яг тэр эхнэрийнхээ ч юм уу нөхрийнхөө яг юу хэлж байгааг нь яг сайн анхаарал тавьж сонсох хэрэгтэй юм л да. Бид нэр болохоор зүгээр л нэг яриа мэтэр хүлээж авалт эхнэр нь одоо жишээлбэл ийм жишээ юм л да. Эхнэр нь ажил дээр ингээл орой ирээлтэй хуцаад ялж байгаа ч юм ингээл ажил дээр болсон ингээл бүх асуудлаа ирээл манай менежер амар тэнэгтэй ингээл ийм юм ингээл асуудал гаргаад юусоо болохгүй байна ч юм ингээл энэ айгүй нөгөө өргөн тохиолдох зүйлшүүд тий ажил дээр болсон асуудлуудаа гэрийнхэнд очиж ярьдаг тий тэгэхээр тэрүүнтэй тэрд бол ямар ч асуудал бол байхгүй тэр нь яг тэгж ярьдаг нь зөв тэгжээс бас стрессээс гарна тий тэгэхдээ хамгийн гол нь сонсчихдоо тэр сонсож байгаа хүмүүс нь яадаг вэ гэхээр нөгөө асуудлыг нь шийдэх гэдэг тэрүүн дээр хамаг анхаарлаа төвлөрүүлээд байдаг а тэгвэл яг боостод тэгвэл ингээл хилчилтэй эсвэл боос чинь тэрийг ойлгохгүй байж тэгэл чи тэрийг нь шийдэх юм бол наац чи ингээл асуудал гарахгүй юм байна штэ гэл тий гэр сонсож байгаа хүн энийг юу гэж хүлээж авдаг вэ гэхээр нэг асуудал шийдэх гээд байгаа юм байна. А хариулт нь тэр асуудлыг шийдэл нь энэ юм а гэж хэлээ. Гэтэл яг үүндээ тэр одоо complaint буюу тэр асуудал нэг одоо тэр ажил дээр тохиолдсон асуудлаа ярьж байгаа хүн бат нөгөө хавт хамтран амьдэрчээсээ те шийдэл хайгаад байгаа биш үү? Шийдэл хайж байгаа биш. А тэр хамт одоо асуудлаа тэрийгэ зүгээр одоо нөхөртэйгэ ч юм уу их нэртэйгэ хуваалцаад тэр хүнээс те оо хайрын үг ч юм уу тийм өрөвдүүлэх оо ивэл гэх ч юм уу тийм үг хүлээж байгаа. Тэгэхээр тэрийг нь л ерөөсөө өгчих юм бол тийм оо проблемын анализ хийгээл тийм асуудал нь юм бэ гэхийн оронд өө тийм үү тийм миний хань зүгээр зүгээр оо тэгээд оо илүү сайжирнаа гэх юм уу тийм ивэл гэх тэр оо шийдлийг нь л уулна гаргаж ирэх хэрэгтэй байл та. Тэгэхээр тэрийг бид нэр ингээ буруу ойлгоод тэрэнд нь тэрнээсээ болоод бүр илүү оо үл ойлголцсон үздэг ч юм уу тийм тэгээд энэ асуудал ингээд шийдэгдэхгүй үл ойлголцсон болоо явчихдаг юм байна л да. Тэгэхээр тэрний оронд яах вэ гэхээр яг оо таны партнер тавтай ингээд тэр асуудлаа ярьж яахд те яг нүдгүн ингэж хараад те яг тэр хүний хамгийн гол нь эмоциг нь ойлгох хэрэгтэй. Яг тэр эмоц нь юу хилээд байна те яг тэр хүний тэр хэрийг хэлж яахдаа юу мэдрээд тэр мэдрэмжийг нь мэдэрснээр та тэндэнд шийдэл болох гэдэг байгаа биш тэр хүнийг одоо ойлгоод мэдэрч одоо сонсгол ёстой байна л хамгийн гол нь сонсох. Тэгэж сонсож чадах юм бол одоо тэр хүний асуудлыг шийдэж байгаа одоо тэр хүн нь одоо тэрүүгээрээ бас ингээд хайраа мэдэрч байгаа тэг нөгөөдг нь мэдрүүлж байгаа нэг маш том хэлбэр юм байна л да. Тэгэхээр энэ дээр ямар асуудал байдг вэ гэхээр бид нэр өөрсдөө ингээд сонсож сураг байдаг юм байна. Тэгэхээр бид нар болохоор альва зүйлийг ингээд одоо нэг проблем гэд ярьдаг ч юм уу тэгэн гот яадгүй хэрэг бид нар автоматар л тэрийг нэг асуудлыг шийдэл шийдэл болчихгол те анализ хийвчдэг. Гэтэл яг үүндээ тэр олон хүмүүс ялангуяа таны хань чинь тэрнээс нэг шийдэл болох гээд байгаа. Таны нэг танаас нэг хариу нэхэд байгаа даа биш. Зүгээр таныг сонсоод тэ эмоцийн ойлгоод сэтгэлийн тайвшруулаад нэг тэрэгээрээ хайраа илэрхийлээсэ тэрийг л хүсэмжлээд байдаг байдгийн байна л да. Тэгэхээр мэдээж энэ дээр ингээд янз бүрийн ялангуяа ингээд сонсох дээр тэгээд бас өөрийгөө илэрхийлэх дээр ингээд янз бүрийн асуудлууд байдаг юм байна л да. Одоо ялангуяа ингээд эрэгтэй хүмүүс ялангуяа хүмүүс багасаа баг ингээд аав ээж нь одоо эсвэл тэр хүүхэд тоглоом авна гэдэг үйлж яхад ч юм уу тэг өөрийнхөө тэр дотоод мэдрэмжийг ингээд гаргаж ирж яхад нь загнаад боловчдаг тийм үү дугаа чимээгүй ч юм уу одоо жоохон хүүхдийг ярьж болтгүй ч юм уу тэгээд ихэр яадаг вөхөрэ доторх нөгөө эмоцио гаргаж чадахгүй мэдрэмжээ гаргаж чадахгүй дотроо ингээ хадгалж үлтгэн дээр юм байна тэгэхгүй бол аав ээжийг уурлуулдаг юм байна гэж ойлгоод тэгээд том болоод яадаг вэ гэхээр тэр өөрийнхөө мэдэрч байгаа тэр мэдрэмжээ эсвэл тэр эмоцио дотоо тэр бодлоо хуваалцахгүй илэрхийлж чадахгүй дотроо хадгалж явсараа тэр нь буцаад ингээд яг харилцаан дээр ихний нөхрийн харилцаан дээр буцаад асуудал болж байгаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн сонсогчдын хувьд ч гэсэн энэ айгуу тийм ойр дотно сандарчж магадгүй тийм яг үл энэ бол айгүй зөвхөн Монгол гэлтгүй айгүй түгээмэл үүдэг
сэтгэл зүйн асуудал байна. Тэгэхээр тэрийг яаж энэ номон дээр хэлснээр яаж болох вэ гэхээр тийм байж болно гэхдээ өөрийнхөө тэр эмоц өөрийнхөө тэр эмоцийг хүн тэгэхээр уншиж чадах болж тийм байл л да. Тэгэхээр тэрийг уншиж сурах хэрэгтэй юм л да. Уншиж сурч яж бас ингээд нэг зүв амилт өгнө. Тэгэхээр энэ дээр номон дээр санал болгож байгаа нэг зүйл нь юу гэхээр өдөрт ингээд жишээлбэл ингээд 3 одоо хүний амьдрал тохиолдсон зүйл дээр ингээд шууд өөрийнхөө тэр мэдрэмжээ те ингээд яг одоо яг юу мэдэрч юм ч юм уу тэрийг бичээд идэх юм байл л да. Тэр одоо жишээлбэл юу гэдэг нь одоо машиныхаа бензин аваад зогсож байхдаа тэр бензин тэр одоо мөнгө төлөхгүй 8 удаадах юм бол та нэг тэр үдэ ууралж байгаа ч юм уу баярсан ч юм уу тэр мэдрэмжээ ингээд бичээтэй гэж байна. Амир жоохон тэнэг жим шиг сонсож байгаа юм шиг мөртлөө. Энэ нь тэгээ өдөр тэгээ 3 удаа бичээд ингээд байх юм бол энэ яаж ийнэ гэхээр ингээд тархиа өөрийнхөө тэр дотоод мэдрэмжээ те одоо төрж байгаа бодлоо ойлгоход ингээд дадал зуршил үүсгэх гэж байгаа л нэг оо сэтгэл юм л байна л да. Тэгэхээр ийм асуудалтай бол яг тэгжээж одоо өөрийнхөө тэр мэдрэмжийг гаргаж ирнэ, мэдрэн зөв мэдрэн тэгээ зөв илэрхийлэн тэ тэгжээж бас нөгөө хүнийхээ мэдрэмжийг ойлгож бас сонсож хамгийн гол нь сурах юм байна л да. Зя. За дараагийн хайрын хэл бол receiving gifts буюу одоо чин сэтгэлийн бэлэг гэж байгаа. Тэгэхээр энэ хүү хайрын хэл нь бол 3 дахь хайрын хэл. Тэгээд энэ нийт 5 хайрын хэл донд хамгийн амархан сурах хайрын хэл байгаа маа. Тэр дройлон дэр нь хизээж гарддаггүй. Гэтэ энэ чинь одоо ингэ хүм болгонд бэлэг өгөөд хахаар нөгөө энэ бас ахиа баярлна биш. Баярлна гэдэг үг тийм биш гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Учир нь хэмээн таны хань, таны партнерийн хайрын хэл юу вэ гэдэг мэдээд хэрвээ таны хани хайр хэл байх юм бол хамгийн сурахад амархан байна. Таацтай байлаа. Тэгэд ер нь бол үүнтэй гэрэлцсэн бол амьдрал амрах юм болох гэж байна шүү дээ. Хямдхан гээ. Үнтэйч магадгүй. Гүр үнтэй хэрэг тий. Тий. Тэгэхээр ер нь юу вэ гэхээр ер нь бэлэг өгөх тухай л байгаа юм л да. Тэгээ өдөрс том жижиг байсан ч болно, үнэтэй байсан ч үнэтэй байгаалбгүй тий. Хамгийн гол нь жижигхэн чин сэтгэлээс өгч байгаа бэлэг гэдгээр хамгийн чухал байгаа юм. Тэгэхээр ер нь бол ямар ч тий бас соёлд ямар ч оронд бол бэлэг ямар нэгэн байдлаар баярсна илэрхийл өөрийгөө таныг хүндэлж байгаа, хайрлж байгаа гэдгийг илэрхийлэх нь ямар нэгэн байдлаар бэлэг өгдөг шүү дээ. За одоо тэрний нэг шинэ хормын бөгж байх шээ та тий. За тэгээд хүмүүс ханийх нь хайрын хэл нь те чин сэтгэлийн бэлэг хүлэн авах хэрэгвэ байх юм бол зарим хүмүүс хэлгээтэй тэгээ оо би та тэгээд хэрэгтэй үгүй мөнгө зарах дурггүй би одоо мөнгөө ол хөрөнгө оруулалт хиймээр байна те тэгсэн дөрөв мөнгөө ингэ хадгалсан дээрээ тийм хэрэггүй юм зармаар байна гэж боддог. Гэхдээ тийм хүмүүс ахын бол тэрэн зориулж юу гэж хэлчих юм гэхээр та хэрвэ таны ханийн ч хайрын хэл нь бэл чин сэтгэлийн бэлэг хүлэн авах юм бол түүнд бэлэг өгч байгаа гэдэг чинь нөгөө талаар гэрлэлтэндээ оруулж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт юм аа. Бэлэг жижигхэн бэлэг тийм чинь том байгаадгүй шүү ганц цэцэг бариад очих, нэг шоколад бариад очих. Гэх мэтлэн тийм жижигхэн юмнуудыг дуртай юм авах тийм юмыг аваад нөгөө чи хань чинь танаас хайртай гэдгийг мэдэрнэ. Улам гэрлэлт чинь бат чинь. Тэгээд эн чинь урт хугацааны бид чинь зөвхөн тийм нэг дурлалын тухай яриаг урт хугацааны олон жилийн гэрлэлт хайрын тухай ярьж байгаа учраас түүнээс тэр гэдэг өнцгөөс нь харах юм бол энэ мөнгө зарцуулж байгаа бэлгийн мөнгө зарцуулна гэдэг чинь маш их том хөрөнгө оруулалт юм аа гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд мэдээж энэ бэлэг нь бол заавал тийм үнэтэй байх болбгүй те өөрөө хийсэн байж болно одоо тийм аймс нэгт ч юм уу ямар мэдгүй те юу гэдэг одоо энэ сэтгэлийн хамгийн гол тийм сэтгэлээс илэрхийлж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд энэ бас нэг гоё жишээ байс нь болохоор гол нь бэлэг гэж заавал тийм бодтой зүйл хадлгүй те бас нөгөө тал нь болохоор өөрийгөө бэлэглэх гэдэг тийм зүйл яж болно. Ой юу ч ой ой тэг өөрийгөө бэлэглэх гэдэг яг юу гэсэн тэгээ бас нэг жишээ нь болохоор өөрийнхөө байгаа тий яг presence буюу яг одоо байгаа гэдгээ бэлэглэх юм. Би чамд чам. Би өөрийгөө чамдаа бэлгэлж байгаа. Тэгэнгүүт энэ болохоор нэг жишээнээс нь болохоор ханийхын одоо ээж нь өнгөрсөн байна л да. Тэгээд тэгсэн чинь ажилласаа чөлөө авах гэсэн чинь нөгөөдг нь танаа дүүл их нэрэж чинь юу юм бол ээж аваа юм бол 2 цагийн чөлөө өгье гэдгийг тэгсэн чинь өөр нөхөр нь окей би энэ маш чухал учраас би ажилласаа гарсан ч хамаагүй гэх. Тэгээд нүүдэл мөр дарган чи одоо ингээд тийчт өнөөдөр 2 цагийн чөлөө өгнө. Тэрнээс цааш ирэхгүй юм бол чи ажилласаа гараар гэсэн юм байна л та. Тэгээд тэгсэн чигсэн тэр ханийхаа тэр ээжийнх нь оршуулган дээр нь мань хүн бүтэн өдөр байсан
гэж байгаа юм. Тэгээд гисэн чи харин хань нь болохоор тэн чи хамгийн их хайрыг мэдэрсэн тий. Энэ болохоор өөрөө өөрийгөө биелүүлж байгаа тэгээд би өөрөө өөрийгөө бүх хийж чадах юм а хийж байна гэсэн үг тий. Тэгээд хараа азар хайрын гэсэн чи нөгөө нэг ууралж исэн дарга нь ажилласаа хусагтаад нүдгээ тушаал гэсэн. Заахан азар тушаал их тийм байна. Тэгээд тэр жоо азны асуудалсаа их мэдчлэн өөрийгөө биелэлийн заавал үнтэй хаалгүй шүү дээ тий. Ийм жишээнүүд байгаа. За тэгэхээр дараагийн бүлэг маань хайрын хилийн дөрөвдөг нь acts of service буюу хани халамжлан туслах. Тэгэхээр энэ маань ингээд магадгүй бас хамгийн нийтлэг хилийнх нь нэг гэж би л хувьд бодож байна. Тэгшээ санал нийлгүйж магадгүй. Өөрөө магадгүй тэгдэг болохоор би өөрөө зүгээр болчихно. Тэгэхээр энэ яг юу гэсэн үг вэ гэхээр одоо нөгөө хүний хамгийн гол нь хайраа мэдрүүлэхийн тулд нөгөө хүндээ одоо таалагдахын тулд те одоо дуртай юм энэ дурт хийхийг нь авч хийж ингэж таашаал мэдрүүлэхийн тулд одоо өөрийнхөө хайрыг илэрхийлж байгаа нэг хэлбэрлэлтэй. Тэгэхээр тэр нь жишээл би зүгээр нэг гээд орой хоол хийх гэж юм те. Эсвэл ингээд хоолны дараа аяга тавгах ч юм уу. Тэр үед гэвэл хогийнсаа хог ингээд дагаад тасрах ч юм уу. Тэг ингээд жижигхэн юм шиг мөртлөө ингээд хэрвээ одоо таны хань энэ халамжлан туслах хилээр тийм тэр нь хайрын хилэн юм бол тэр нь хайр илэрхийлэн тэрийг илүү ойлгохдгийг юм бол тэр жижигхэн хийж байгаа тэр хүний төлөө хийж байгаа тэр халамжилж тусалж байгаа тэр жижигхэн үйлдэл маань тэр хүнд айгүй гүнзгий үрдэг юм байна л да. Тэгэхээр энэ дэр нэг тийм сонирхолтой жишээ байгаа юм л да. Тэгэхээр энэ магадгүй ингээд та бүхэн энэ жишээг сонсоход олон хосууд магадгүй энэ жишээг өөр дөрөө тусгаж авч магадгүй. Тэгэхээр энэ Mark Mary гэсэн хоёр хостой олон жил гэрэлсэн хоёр хостой. Тэгээ олон жил баг 20-30 жилийн гэрэлтийн дараа тэгээ хоёлоо бас тийм яг гэрэлтэндээ хасж байгаа л да биш байсан. А тэр хоёрын хоорондоо зөндөө асуудалтай байсан тий. Нэг нэгэ тэр ихгүй байх, нэг ингэхгүй байх тий, тэр надаа ингэхгүй байх гэж муулдаг. Гэтэл Марк болохоор тэр хоёр гэрлэхээс өмнө тий, Марк married ингээд гэрлэхээс өмнө айгүй их тусалдаг байсан байл та. Аягаа угахт нь тий, гэрээ зэвэрлэхэд нь, гэрийнхаа даалгавар хийж яхад нь хоётон байж байгаа тий үү тий. Тэгэхээр бүгэл юм бид ингээд урд нь ороод эсвэл ингээд өөрөө санаачлахаар ингээд туслаал хийгээл яваад байдаг гэсэн юм. Тэр нь married маш их таалагдаж тэр нь үнэхээр тэр хүн надад хайртай юм байна те үнэхээр миний сонголт муу юм байна гэж яг тэрүүн дээр үндэслэж энэ хүн боддог гэсэн те. А тэгээд энэ жишээн дээр болохоор энэ чинь нөгөө битээр түрүүн хэлсэн хоёр холсын те хайрын хил нь хоёлоо өөр байж болох байхгүй ихэнх тохиолдолд өөр байдаг те. Тэгээд нэгэнд нь жишээлбэл одоо энэ халамжлан туслах нь хайрыг хилвэхэд нөгөөдөгт магадгүй бэлэгч байдг юм уу те. Гэтэл энэ жишээн дээр болохоор хоёулангийнхан хайрын хил нь болохоор халамжлан туслах act of service гэсэн байна. А тэгээд юун дээр буруу олоо явцсан бэ гэсэн чинь тэдний энэ хоёрын диалог буюу нутгийн аялгын энэ хоёр төр өөр байж тасан. Тэр нутгийн аялгаа ойлгоогүй. А тэгээд ухаарлаггүй тэгээд тэрүүндээ зөв шийдэл гаргаж чадлагүй явсаар гад ингээд үл ойлголцсон болсон гэж. Тэгэхээр ерөнхийдөө эндээс юу ойлгож болох вэ гэхээр гэрлэлтийн өмнөх одоо нэг нэгэндээ хийж байгаа зүйл гэрлэлтийн дараа одоо энэ хоёр тэр хоёрыг тэрийг хийх гэсэн үг биш. Тэ? Тэр нөгөө дурлсан үедээ хийчихсэн зүйл маань гэрлэлтийн дараа яг ийм л юм хийх юм байна гэсэн тэр одоо индикейшн биш юм байл та. Тэгэхээр яг тэгэхээр нөгөө гэрлэлт гэнэ нөгөө юуны үед дурлалын үед чинь тэр хоёр хүн чинь шал ингээд дурлал гэдэг чинь өөр штэ тэ. Тэгэхээр хайр гэдэг чинь ингээд энэ хоёр тэр одоо байшингар бол 5 давхар байшин гэж барьж байгаа. Тэгээ нэг давхрыг ингээд тоофгоор ирдсэн байгаа. Тэрийг нь гэрэлт одоо гэрэлтийнхаа турш тэр хоёр хайрыгаа одоо унтраал болон басаа чадрахын тулд ингээд тэр одоо тоофгоор дээг өрөөд байж их ёстой тий. Тэрний зэрэг ингээд 5 давхар өрөлдсөн байранд шууд орчин гэсэн үг биш байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг хамгийн гол нь ойлгох хэрэгтэй. Хоёрдугаарта хайр гэдэг маань яг үүндээ хүүхний сонголт гэж. А тэрнээс биш одоо жишээлбэл өөрийн мэдлэгөө би тэр хүнд одоо татагдаад байна те тэр чинь болохоор нөгөө юу дурлал тий анхны дурлал тий тэр чинь 24 цагийн 24 сарын дараа угаасаа унтарч шүү дээ байхгүй болчих. Тэгэхээр
хайрыг тэгэхээр яаж мэдрэх өстэй ий чинь тэр хүнийг би хайрлахыг сонгоч чинь те тэр одоо өөрийнхөө тэр урд нь юу хийгээс буцахгүй байсан тэр хүнтэйгээ одоо насан туршдаа хамт байхын тулд тэр хайр энэ хүнийг би хайрлахыг сонгоч чинь тэр хүний хайрын хэлийг ойлгоод тэрнийхэн төлөө яг тэрэнд нь тааруулж те үүрт нь хийцүү байсан ч юм уу эсвэл өөрө тэрийг нь сурах ёстой байсан ч хамаагүй тэр цагийг зараад хичээл зүтгэл гаргаад те тэр сахилг батын хийгээд тэгээд тэрийг цаашаа усалж цэцгэлээд явуулна гэж одоо хийж байгаа сонголт гэж байгаа юм л да. Тийм. Тэгэхээр тэрийг аягуулсаа ойлгох хэрэгтэй юм л да. Тэгэхээр энэ хайр одоо дурлал гэдэг энэ хоёр ойлголтыг тийм зөв ойлгож чиж хоёлын тусгаарлан ойлгож чиж бас яг урт хугацаанд эсвэл тэр хүн чинь ингээд хуурцсан биш байхгүй тийм. Тэгэхээр угаасаа тийм одоо шатлаар хүн болгон явдаг тийм. Тэрийг нь ойлгож чиж бас зөв болгон бий байгаа ойлгох хэрэгтэй байл да. Тэгээд ч ерөнхийдөө орчин үед ихнэр нөхрүүдтэй одоо их жишээлбэл ихнэр нь гэртээ үлдээл хуцаагаал хүүхдүүдэд арддаг. Нөхөр нь одоо мөнгө олох гэж ажилт өгдөг юм уу тийм. Тэр үе бол одоо бид нэр хүн болох мэдчихэ өнгөрцөн тийм. Тэгэхээр ихнэр нөхрийн одоо оройл ингээд бидний амьдарч байгаа нэг юм ингээд аль түрүү өөрчлөгдөд яг тэрнийхээ дагуу бас ингээд хайрын тухайн өөрийгөө илэрхийлэл тэр хэлхнүүд нь тийм бас ингээд өөрчлөгдөж байдаг. Тэгэхээр тэрийгээ бас ойлгоод тэрнээсээ хамаарад яг энэ тэр гэр бүлийн хувьд ямар үүрэг ойл байгаагаас бас хамаарч тэр хайр хэлнэ өөрчлөгдөж идэг учраас яг тийм хуучны тэр эхнэрэн тэгдэг нөхрөн тэгдэг гэсэн ойлголтоороо байх юм бол тэр хайрын хэлнэ хэлийг ойлгохгүй нутгийн аялал нь бас таарч өгөхгүй гэсэн санаа бас яваад байгаа юм л даа. За тэгээ хамгийн эцэст нь энэ одоо энэ бүлэг дээр хэлэхэд бол түрүүн хэлжсэн чинь нөгөө хоёр хос маа тийм нэг нэгнийхээ ямар хайрыг илэрхийлээ бай гэдгийг ойлгох хэрэгтэй. Шууд одоо жишээлбэл одоо битээр хоёлоо нэгэндээ одоо хайрлж суус юм чинь битээр нэг хайрыг хилдэг гэж автоматар шууд ойлгож болдгоо юм байна л да. Хоёлоо өөр байдаг. Аа. Магтал нь. Зя тэгээд одоо хамгийн сүүлийн хайрын хил бол юу вэ? Physical touch. Биерэ мэдрэх. За биерэ мэдрэх гэдэг хайр хэлээ. Чиний нүрч яваа. Чи яг олоод чигч болоод. Чиний хөсч байгаа гэдэг. Чи яг гэлтаагаад байна. Зя. Тэгээд энэ хэсгийг яах вэ? Чи яа. Харин дэ биер. Зя тэгээд энэ хамгийн сүүлийн хайрын хил байгаа. Тэгээд бид нар бас дугаарыхаа ихэнд анхааруулсан насан туршид зориулсан дугаар байгаа. Гэхдээ тийм амар юм ярихгүй л тээ. Санаа зовоолтгоо. Тийм үлэлдэг. Дуусахч. Яна амар тэгшнийг олхтой. За за ингээд ерөнхийдөө ингээд дуусахгаа маа гэх. За за. Тэгээд ерөнхийдөө энэ бол биеэрээ мэдрэх гэж одоо ерөнхийдөө physical touch бие тээ биед чинь хүрэх тэр зүйлтийг хэлж байгаа юм л та. Тэгээд энэ бас ингэж биеэрээ мэдрэхтэй биед нь ямар нэгэн байдлаар хүрэх гэдэг маань бол нэг төрлийн бас хайрыг илэрхийлж байгаа зүйл гэдгийг бол судлаачд бас гаргасан байгаа. Одоо жишээлбэл хэмэл хүүхдүүд тээ бага насндаа байхдаа ингээд ээж авдаа дэврүүлж өссөн, эсвэл толгоёо илүүлж өссөн, үнсүүлж өссөн тийм хүүхдүүд ах юм бол том болоод ер нь сэтгэл санааны хувьд ч ихсэн тийм одоо эрүүл сэтгэл санааны эрүүл хөгжилтэй болдөг юм байна. За тийм хүүхэд тийм бидний мэдл мэдээж том хүн байхад одоо ойлгомжтой шүү дээ тий. Тэгэхээр ханаа тий одоо партнера хизээ тэгээд биед нь хурж болох бай гэж. Тэгээд таны тэр хань партнер ч н одоо хамгийн өөртөө тий эвтээхэн өөрт нь таалагдж байгаа тэр үед нь л биед нь хүрээ. Түүнээс биш ах юм бол битгий тэр биед нь хүрээрээ. За тэгээд хэрвээ одоо тэр ханийхаа партнер маань ингээд таалагдсан үед нь хүрээгүй байх юм бол ерөнхийдөө хүчирхийлэл гэдэг зүйл рүү болохоор орох магадaltaй байдаг учраас үүн дээр бас болгоомжтой байгаарэ гэж хэлсэн байгаа. Хичнээн таны хани хайр чинь хэл одоо биеэнд хүрэх ч юм уу те одоо бэлгийн хайцанд орох гэдэг байсан ч гэсэн түүнийг нь одоо дургүй үед нь хийсэн тохиолдол тэр бол одоо нэг төрлийн хүчирхийлэл болно гэдэг анхаараарэ гэсэн те. За тэгээд мэдээж одоо тухайн улс болон соёл хувь хүнээсээ шалтгаалаад хизээ ямар нөхцөл биед нь хурж болоо гар хөтлөх зарим оронд эвгүй харагдаж болоход зарим оронд одоо бэлгүүсээр нь тэрвээд тий зарим нэгэн соёлд бэлгүүсээр нь тэрвээд ингээд гудамжаар халах бол зүгээр байх шээ тий тэгэхээр тэрийг аль болох ханийхаа партнерийнхаа хамгийн тэр одоо өөрт нь тухтай байгаа тэр үед нь ингээд хүрээрээ гэж ингэж хэлсэн байгаа юм. За тэгээд одоо шилэл одоо үсэнд нь ингээд хүрэгч гэдэг юм уу тий олон нийтийн газар гар байрах тэгээд цаашлаад одоо тэгтийн хөвлөсөр нь тэрх гэдэг зүйлүүд одоо бүгд орж ирнэ. А түнчлэн одоо sexual intercourse буюу одоо бэлгийн харьцаанд орно. Sex.
За найс. Бас орж ирнэ. Тэ эднэр бол бүгдээрээ тэ love touch тэ ямар нэгэн байдлаар таны хайр болон сэтгэл санааг тухайн таны хань болон тэ хамтран амьд ярьж байгаа партнерт ч бас ил хийлж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ ч нэг зүйлийг бас анхаарах хэрэгтэй нь болохоор ирчүүд маань. Ирчүүд маань илүү өндөр sex drive тавьдаг, илүү sex гэх сонирхолтой байдаг. Тэгээ эмэгтэй чөтэ хайрцуулах юм бол тэрний яг нэг физиологийн чанартай, яг нөгөө нэг ири бэлгийн эс тэжээ боловсроод тэгээд ямар нэгэн тодорхой хугацаанд гарах шаардлагатай юм байх. За би нам ярьж байгаа шүү. Тэгээд тэгшээ зохиож яриаг. Тий, нам ярьж байгаа. Тэгээд тийм байдаг учраас санаасаа тийм физиологийн шалгуурттэй. А эмэгтэй хүний хувьд хэмэл илүү сэтгэлээр холбогдсон хүнтэйгаа бэлгийн хайрцаанд боيو сексийг сонирхолтой байд юм байна. Тэгэхээр эрчүүдийн хувьд бол ер нь дийлэнхтэй одоо хайрын хэлхээр нэг ийм энэ биинд хүрэх тийм хандлагатай байдгаа. Гэхдээ энэ бол физиологийн зүйл гэж магадгүй гэдгийг анхаарах хэрэгтэй. Тийм болохоор энэ заавал тэр эрэгтэй хүний хайрын хэл биш ээ. Цаана дахиад нэг хайрын хэл байгаа. Түүнээс гадна өөр ямар хайрын хэл өөр тийм анхаарал төвлөрүүлж ирнэ гэдэг нь тэр хайрын хэлийг нь олох гэж оролдоорой гэж байна тийм. Мэдээж ингээл амар секс гэсэн тийм. Эрэгтэй хүн байлаа гэж бодоо. Гэхдээ мань хүн яг үнийн хэрэгтэй quality time буюу хамтдаа цагийг өнгөрөхөд бас мас ингээд хамаг тэр хайр хилэн тийм байж болно шүү дээ. Тэгээ бас шууд тэгж ойлгож болохгүй гэсэн үг. Тийм тийм. Тэгэхээр тэр өөр бас хайрын хилний тэр одоо шинж тэмдгүүдийг анхаарч хараарай гэж байгаа байхгүй. Тийм. За тэгэхээр яг энүүнтэйгээ холбоотойгоор ингээд за ингээд таван хайрын хил байт юм байна. Тэгэхээр яг минийх яг аль нь юм бэ? Эсвэл одоо миний ханийх яг аль нь бол гэд. Тэгэхээр энэ бол ингээд шууд хариулцдаг хариулт бас байх албагүй. Гэтэ яг мэддэг хүн бол амар байх тийм. Гэтэ мэдл тэрийгээ бас баталгаажуулах хэрэгтэй гэж бодож байна. Гэтэ мэдхгүйгээр ингээд тийм хамтдаа 30 жил амьдэрсэн. Тэгээ тэрийг ойлгоогүй, мдэггүй явцсан, анзаараагүй явцсан гэд айгүй олон хосууд байдаг. Тэгээ тэрнээсээ болоод ингээд маш олон жил хоорондоо шаналаад эсвэл тэрнээсээ болоод гэр бүл салалтууд явцсан тийм. Нэг жишээ нь. Тэгэхээр энийг бол ингээд хэрвээ та бүхэнд энэ таван хайрыг хэл маань ингээд эсвэл энэ санаа маань тийм концепт маань таалагдсан болоо онлайнаар ороод энэ яг love language assessment гэдэг байгаа хөөе. Тестийг нүгүү интернетээр хийж болох юм байна л да. fivelovelanguages.com гэдэг. Энийг бид хүн бас энэ постыг тавихдаа биччихин тийм. Тэгэхээр линкийг тавьчих. Тэгэхээр та бүхэн бүгдээрээ хийгээд үзээрэй. Тэгээд тэрнээс ингээд ерөнхийдөө асуултууд нь хариулахаар энэ таваас тэ аль нь хамгийн өндөр оноо авч байгаа нэг өндрөөс нь баг хүртэл ингээд чагсаагаад өгч байгаа. Тэгэхээр өөрийнхөө ч мэдээд ханийхыг гэж бас давхар үзүүлээд тэ тэрийгээ бас ингээ харилцан ярилцаад магадгүй яг өөрсдөө хүлийн зөвшөөрөд ойлголцож хэрэгтэй юм шиг байна л да тэ. Тэгж чадах юм бол дараа нь ингээд бас одоо ханийгаа тайвшруулах ч юм хайр илэрхийлэхэд яг яах юу хийх ёстой нь илүү ойлгомжтой болж ирэх байх гэж бодож байна. За тэгээд тэрнээс цаашаа бүр ингээд ойлгомжтой мэдэгдэхгүй болж юм уу тэ. Тэгэхээр та юу гэж бодох ёстой вэ гэхээр яг ханий чи хамгийн гүнзгий одоо шархлуулдаг ч юм уу шаналгадаг тэр зүйл яг тэр чинь яг юу вэ тэ. Тэрийг баг хүн болгом мэддэг. Яг тэрний хад үл эсрэг зүйлийг нь хийх юм бол тэр чинь хайрыг хэлнэ гэсэн. За тэгэхээр энэ ер нь баг хайрын хэлийг нь яг мэдхгүй байсан ч гэсэн хамгийн одоо баг хүн болгон ханийхаа яг хамгийн юу хийхээ тэр хүн хамгийн ууралдаг, хамгийн шаналдгийг баг мэдчихэ. Тэр тэрийг мэдж байгаа юм бол тэрний эсрэг нь тэр хайрыг хэлнэ. Тэр нь юу ч яж болно шүү дээ. Тэр нь магадгүй жишээлбэл одоо юу гэдэг одоо таны хань одоо гадаад явчих ч юм уу тий гэрээсээ хол явчихаар тий тэр үед намгийг шаналдаг бол тий тэр чинь тэгвэл quality time буюу хамтдаа цаг өнгөрөх хайрын хэлтэй хүмээр гэсэн үг байна тий. Гэх жишээ нь тэгэхээр тэр талаа нөгөө талаас нь бас ингэж хөөж болж болдго юм байна. За тэгээд тэр дээрээс нь бас нэгдлийн чинь тавхын юм чинь эсвэл бас яаж болно л та elimination буюу гэдэг шалгалт тийм яг ойлгомжтой үгүй гэс нэг нь надад чинь бэлтэр бэлэгтэй надад чинь айгүй ойлгомжтой бэлэг өгөх тийм тэр надад айгүй ойлгомжтой байсан шууд тасчих болох байсан тэгээ тест авсан чинь тэр хамгийн сүүлд гарч ирж байгаа жишээ нэ тэгэхээр тийм ойлгомжтой биш зүйлүүд юм гэлээд ингээ хасаад гаргаад ирэх юм бол хамгийн байх боломжтой нэг хитгэн хөлбрүүд нь гараад ирнэ тийм тэрнээсээ илүү хөөгд зүйлийг нь оновчтой болох магадaltaа гэж байна. А за тэгээд love tank check game гэдэг байна. Тэгэхээр одоо хайрын саун те одоо яг бүтэн байна уу юу гэдэг тэрийг бас нэг ойлгох тийм одоо жижигхэн хөргөн нэг тоглоомын арга
бас байгаа юм л да тий. Тэгэхээр та 7 хоногт 3 удаа тий 3 7 хоног энэ тоглоомыг хайнтайгаа тоглоод үзээрэй. Тэгэхээр энэ нь яах вэ гэхээр яг 7 хоногт 3 удаа та таны одоо яг чиний хайрын танк чинь одоо хайрын сав чинь тий хэр бүтэн байна гэж асуух хэрэгтэй гэж. Тэгээ тэр нь одоо тэгээд хамгийн одоо хоосон гэх юм бол тиг 10 гэх юм бол дөв дүүрэн гэсэн үг тий. Тэгэхээр яг тэрийг нь яг мэдээж яг зөв зүгээр одоо ханиа гомдохгүй тул 10 гिचиж гэдэг юм тэлэхгүйгээр тий яг боддоор өөрийгөө хэлээ тэрийг хамгийн гол нь ингээд бүгдээр бичээд тахсан юм байна л да. Тэгээд яах вэ гэхээр яагаад гэж асуугаад хэрвээ одоо чи би тэр нь хоёрч гэдэг юм уу тий яагаад гэж асуугаад яг тэр тэгэхээр чи нөгөө партнер чи нэг юм хэлнэ шүү дээ эндээс болоод ч юм уу тий шалтгаан байна. Тэгэхээр яг тэр шалтгааных нь эсрэг нь одоо тэрийг нь зассан ч юм уу шийдлийг гаргасан тийм зүйлийг нь хийх хэрэгтэй байна л да. Тэгэхээр юу хийгэн дээр маш ойлгомжтой бол гэсэн үг тий. Тийм тоглоомыг ингээд 3 7 хоног хамгийн гол нь тоглоод ингээд үсэрээ тий. Тэгэх юм бол цаашдаа яах вэ гэхээр нэг нэгэ нөгөө тэр хайрын оо сав маань хэр дүүрэн байгаа юм бэ тий. А тэгээ тэрнийхэ төлөө бас ямар арга хэмжээг ингээд амархан шийдлэр ингээд тоглоом оо энэ дээр ингээд авчиж болох юм бэ тэрийг ингээд ойлгоод дараа нь амжилттай ингээд хэрэг хэрэгжүүлээд явах ч юм уу тий. Тэгэх юм бол илүү ойр дөхөм амархан байх болов гэсэн. Тэгэхээр ийм тоглоомын нэг санаа байла. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхэд айгүй амархан биш гэл байна л да. Тэгвэл асуулт асуугаад харилцсан яриа байна шүү дээ. Тэгэл нөгөө хүн яг юун дээр одоо жишээ сэтгэл хангалуун биш вэ? Тэрийг нь одоо шийдлийг нэгдэл тоглоом 3 7 хоног тоглож байгаа юм чинь тэндээ хийчих тээ. Тэгэхээр тэгэх юм бол ингээд үр дүнгээс хам харж байгаад те цаашдаа ингээд амжилттай хэрэгжүүлэх боломжтой байна. За тэгээд дараагийн бүлэг маань болохоор Love is a choice буюу дахиад л нөгөө нэг хайр гэдэг маань таны сонголт юм шүү гэдэг дахин энэ Gary Chapman маань хэлсэн байгаа. Өмнөх бүлгүүд дээр ч гэсэн бит хоёр тайлбарласан тий. Одоо яг ингээд эхний шатндаа тий буцалсан халуун дурлалтаа шатаж явах та тий. Тэр нөгөө нэг хоёрхан жил үргэлжилдэг байх шүү дээ тий. Тэгээд түүнийгаа дараа тэр чинь мэдээж ойлгомжтой тий. Бид нар баталсан байж тээ 2 жил үргэлжилдэг ерөнхийдөө унтчаар тий. Тэгээд буцалсан халуун дурлал чинь ингээд өнгөрөөд явсны дараа тэр түүндээ хайртайгаа хэрвээ үлдэх үү гэр бүлийн цааш нь авч явмаар байна уу гэдэг чинь таны өөрөө чинь сонголт юм аа. Таны хани та хоёрын өөрсдөө чинь сонголт юм аа гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд хэрвээ энхүү зүйлдээ одоо анхаарал хандуулахгүй байх юм бол таны дөрөвд хэлжсэн нөгөө нэг дурлалын маань Love tank маань буцаад ингээд хоосон болоод буцаад хоосон болоо. Тэгээд ингээд нөгөө гэр бүл салалт гэдэг тэр нүг аюултай зүйл рүүгээ бидний хамгийн хүсэхгүй байгаа зүйл рүүгээ ингээд орох гэдэг юм л та. Тэгэхээр одоо ингээд те би ерөөсөө тэр хүн дээрээс хайргу болчихжээ. Одоорсоо дахиж надаас хайр гарахгүй нэ гэж. Ингээд хэлдэг нь бол энэ гэр бүлийн зөвлөгөө өгдөг хүмүүс баян сонсдог зүйл гэж байгаа юм. Энэ бол ерөөсөө ба дандаа тэгэж тий түгээмэл тохиолдог. Ингээл ороод иртэг. Тэгээд энд чээ болохоор хэлсэн нь болохоор тэгээд ихэвчлэн хүмүүс сонголт гаргахдаа сална гэдэг сонголт. Тэгээд хоёр дахь гэрэлтэн дээрээ би бол амжилттай гэрэлчнэ. Тэр чээд зөв хүн олно гэдэг. Гэтэл дөрөвн хамгийн тий дөрөвний тий хамгийн дөрөвний бүлэгт тайлбарласан нь статистик бүр эсрэг яг тий хоёр дахь гэрэлтэн бол бүр олон өндөр салалттай байдаг гэсэн байна. Тэгэхээр одоо хамгийн их нийтэр жихэн үнээр дуулчин дууссан юм бол та энэ хүнтэй хайрлан гэдэг энэ үнийг хэрвээ сонгоцсон юм бол та өөрийнхөө сонголтыг хийгээд тэр урт хугацааныхаа одоо жихэн одоо сэтгэлээсээ гарсан хайраа сонголт хийгээд тэр хүү хайраа буцаагаад гаргаж өгч болно. Түүний тул та нөгөө хайртай ханийхан болон өөрийнхөө яг зөв хайрыг хэлхийг сонгох шаардлагатай юм аа гэж хэлж байгаа юм. Сөө тэгэхээр ергээд ингээд хайрын хэлний сонгоод тэ нөгөө хүнийхэн хайрын хэлийг мэдчихээр ямар нэгэн манипулейт хийх гэж юм уу ингээд хүний ингээд өргөтөх гэдэг юм шигээ санагдчих магадгүй тийм биш юм аа. Хайр гэдэг чинь тэр хүнийхээ төлөө ямар нэгэн зүйл хийж байгаа гэсэн. Тэр хүндээ та хайрыгаа мэдрүүлэхийн тулд тэр зүйлийг хийж байгаа болохоор биш тэр хүнийг өргөтөх гэж тийм хийсэн зүйл биш юм аа гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр хүний төлөө ямар нэгэн зүйлийг хийх ерөнхийдөө хайр шүү дээ. Хайртай болохоор л хийж байгаа гэсэн тийм. Түүнийгээ сайн ойлгоорой. Тэгээд та гэр бүлээ авч явна, хайраа цаашдаа авч явна, гал халуун дээр дурлж өнгөрсний дараа одоо хайраа авч явна гэдэг маань та бүхний өөрсдийнхөө сонголт шүү гэдэг дахин дахин Gary Chapman маань сануулсан байгаамаа. За тэгэхээр дараагийн бүлэг маань ерөөхдөө айгүй богино тохиолдолтой. Тэгэхээр гэхдээ хайр гэдэг маань ингээд бүх зүйлд ингээд хариулт нь бас биш те. Гэхдээ хайр байгаа учраас
тий хоёр шал хоёр өөр хүн гэд насан туршдаа хамтдаа ингээд бие бие ойлголцоо тий одоо бибинд уусаад тий бибинийхээ өөр гэдгийг нь бүлээн зөвшөөрөөд а тэрнийхээ хайр байгаа учраас тэр хоёр хүн тэр өөр зүйлтэй тий хамтран одоо хамтран тэрийг засаад хамтран ойлголцоо тэрнийхээ төлөө сонголт хийгээд тий тэр хүнийхээ баярлал өөрөө дургуйч гэсэн тэр зүйлийг хийгээд явах тэр харилцаг хэлж байгаа тий. Тэгэхээр ингээд хайр бас байгаа учраас хайр гэдэг нь одоо мэдэрсэн учраас тэрийг цаашаа явуулахын тулд одоо янз бүрийн конфликт гарах юм бол тэрийг ингээд шийдэд явж болдог тий. Тэгэхээр хоёр шал ингээд өөр аран шин та хоёр өөр хүсэл зоригтой тий. Тэгээд хамтдаа хийжээш таарахгүй биш мөртлөө гэхдээ хайр байгаа учраас энэ хоёр хүн насан туршдаа одоо in harmony буюу тий ингээд тэр ч одоо юу хинтэй хоорондоо ингээд аюу гой зөгцөж тий амьдрах боломжтой болдог гэж. А тэгээд бас хайр байгаа учраас тэр хоёр хүн өөрийнхөө тий хамгийн өөрийнхөө дотроос байх тэр шилдэг хөвлөрч гэдэг юм. Тэгээд өөрийнхөө хамгийн сайн бүхнийг ингэж амьдралдаа гаргаад тий бүхэл өөрийнхөө одоо хоёр хоёлынгийнхэн бүхэл хамгийн том потенциал дээр гаргаж тий аз жаргалтай амьдрах боломжийг бүрдүүлдэг. Тэгэхээр энэ бүхэн маань яг хайрын хайраас ундарч гарч байгаа хайрын одоо хайраас ургаж гарч ирж байгаа одоо шагналын юм аа гэж хэлж байна. За тэгээд хамгийн сүүлийн бүлэг буюу loving the unlovely буюу одоо үзэн ядыг тий бүр ингээд хайрлах боломжгүй зүйлийг хайрлах болох уу гэж тэгэж асуулт асуусан байгаа юм л доо. Extreme. Тийм бүр хамгийн юм дээрээ. Одоо ингээд хамтдаа амьдарч байгаа, хань болоод олон жил амьдарсан. Тэгсэн хэдий болов сүүлэрийг бүр яа харахгүй те. Бүр бодож байгаа зүгөө зүйлийг чинь хийгээд одоо бүр тэр хүнийг хайрын үдер биш бүр үзэн ядалт юм дээр хайдаг болчихлоо те. Уг нь миний хайртай хүн хамгийн хайртай хүн байсан. Одоо тэр бүр үзэн ядалт юм дээр харахаас гадна бүр дайсан гэж хардаг болчихлоо. Тийм зүйлд хайр хайртай байж сурах болох уу? Дахин хайр гаргаж ирэх үү? Дахин ч тэр хайрыг ургуулж болох уу гэж асуусан байгаа юм л та. Тэгээд Гэри Чапмен маань нэгэн ийм гэр бүлтэд одоо их нэртэй таараад тийм нөхөр нь яг одоо юунд нь зөвлөнд нь ирээгүй байгаа юм л та. Эхнэр нь бүр ингээд бүр арга бараа тийм бид нэг үзий яд болчихлоо. Одоо би гэхдээ хүүхдүүдээ бодоо гэр бүлтэйгээ баймаар байна гэд бүр юм экстрим зүйл ирсэн байгаа юм л та. Тийм ч 6 сарын тийм туршилт хийж үзье гэж Гэри Чапмен шийдээд энэ хүү бүсгүйтэй хамт ажилласан байгаа юм. Тэгэхээр одоо юу хийсэн тухайг ингээд ярангаа тэгээд ерөөдөө зөвлөгөө өгөө явчих юм гэсэн. Тэгэхээр Гэри Чапмен түрүүнд хэлсэн Христийн сүмэнд бас номлогч хийдэг гэсэн. Тэгээд энэ хүү зөвлөгөөнд ирсэн бүсгүй маань бас нэлийн шашинтлаг бүсгүй байсан юм байна л да. Тэрийг нь ашиглаад тэ Христийн шашинт байдаг шиг хэрвээ таныг дайсан чинь хатвардаж алдах юм бол нөгөө хатвараа өг тэ. Дайсан чинь чам үзье гэвэл харин дайсныгаа хайрлаа гэдэг үг байдаг. Ямар ч муухан хинийч одоо тэ үзье ядч чаддаг. Тийм учраас та тийм бүхэн болохын тулд одоо тайсна ч гэсэн хайрлах хэрэгтэй гэдэг сургамж өгдөг. Тийм учраас миний бодлоор бол болно гэж бодож байна. Шалтгааны хэм бол таны нөхрийн чинь тий одоо нөхрийн чинь юм ханий чинь love tank буюу хайрын савар хоосон байгаа. Тийм учраас тань лөө ямар ч юм үлдэх байхгүй. А мөн таны хайрын сав бас хоосон болчихжээ. Тийм болохоор та тухайн хүндээ бас хайрыг нэлээр ярих ямар ч сонирхолгүй болчих. Хэрвээ та одоо үнэхээр гэр бүлээ авч авъя. Одоо энэ одоо гэрлэлтэд цааш нооч ивэ гэж бодож байгаа бол хин нэгэн заавал эхлэх ёстой тийм ээ. Тэгээд эхний шатанд одоо тэр одоо яг эхлэж байгаа хүн болохоор одоо хандаа бол ингэж хань юм од ихнэр нөхөртөө тийм ингэж хэлж болох юм байна л да. Би өнөөдрөөс эхлээд тийм одоо биднэрийн сайхан амьдралын төлөө ямар нэгэн зүйлийг хийе гэж шийдсэн. Тэгээд хэрвээ чамд санал болгох зүйл байх юм бол а надад хэлээрээ би одоо ямар ч зөвлөгөө ч авахд хүлээн зөвшөөрнө. Гэхдээ би бол өөрөө өнөөдрөөс эхлээд өөрийгөө өөрчлөхөөр шийдсэн. Тэгээд чи одоо хараарай би чамаас дараа нь фидбек авъя гэх тээ. Яг ингээд байгаараа шууд ингээд үнэн хэлнэ. Чи намайг үзээч юм чинь би чамаа үзээч юм чинь тээ. Тэгээд ямар ч нөгөө хүн тэгж хэлээд нөгөө хүнийх нь их нэр чинь ч юм уу нөхрөө чинь хариулт нь юу ч вэсэн тэр чинь сайхан эерэг хариултаж болно сөрөг хариултаж болно. Эсвэл зүгээр л заа гэл өнгөрсөн биш болно. Ямар ч вэсэн түүнийг нь зүгээр л information боёо да мэдээлэл гэж хүлээж аваа. За гэдэг ингээд суучих хэрэгтэй. Тэгээд ерөнхийдөө ханийхан тий хайрын тий савыгийн дүүргэх
өөрийнх нь хайрын хэлээр нь эхлээд ярьж эхлэхтэй баг багаар те. Одоо 7 хоногт тэр хайрыг хэлчнэр бэлэг байсан бэлэг өгөх те. Affirmation буюу одоо магтаалыг эсвэл магтаалын өгөх. Зүгээр ингээд яг л хийж байгаагаараа ингээд хийе. Чин сэтгэлээсээ төр хийгээд байх шаардлагатай гэж хэлж байгаа. Тэгээд сарын дараа те дахиад би ийм зүйл хийсэн чамд таалагдсан уу таалагдаагүй юу дахиад ингээд ярина те энэ нь юу гэж бодсон тэр нь дахиад л нэрэг гэж бодож чиний над тийч амж ерөөс хэрэг алхах гэдэг юм уу те эсвэл миний хайр болж байна эсвэл мэдгүй ингээд энэ хоёла үлбэг ана болохгүй юм гэдэг юм уу те юу ч ч болно те тэр үед нь ерөөс сэтгэлээр харахгүй энэ 6 сарын туршилт те урт хугацааны зүйл байгаа тэгээл ингээд яг энийгээ ингээд автаад яваад ах хэрэгтэй тэгээ эцэст нь сүулт нь одоо эн нэг эмэгтэй шин дээр яг энэ жишээг хэлсэн. Тэгээд Гэри Чапман энэ эмэгтэй анхааруулсан. Тэгээд номыг уншчаа хүмүүс ч гэсэн бас анхаар хэрэгтэй. Энэ бол маш маш хамгийн хэцүү зүйлээ. Таны өөрийн чинь хайрын сав хоосон байгаа. Нөхөө ханий чинь хайрын сав хоосон. Ингээд хоёр хоосон биенийг үзи ядсан хүн ингэн гэдэг чинь маш хэцүү шүү дээ. Гэхдээ таны хайр гэдэг нь сонголт гэдгийг ойлгох хэрэгтэй. Энэ чинь бас сонголт. Та энэ хүнийг хайрлагээ сонгоцсон, гэр бүлийн хайрлагээ сонгоцсон учраас хайрын төлөө хийж байгаа энэ сонголт үлдлүүд юм шүү гэдэг. Тэгээд ингээд баг багаар хийж ятлаа. Эндээ хайр чин сав ингээд жоохон 0 дүүрээд эхлэн тэ 0 ажсан 10% болтго ч юм уу. Баг багаар ингээд ирнэ. Тэгэхээр нөгөө сөрөг нөлөөлөл чинь ингээд баг баар хоёр талаас ингээд жоохон жоохноор ингээд засагтаад ирэх юм байна л та. Тэгжээд л хайр чин сав дүүрээд ирэхээр нөгөө хайр чин буцаад гараад ирнэ гэж. Тэгээд энэ нэмэгтэй бод маш хацтай энэ тохиолдолд. Тэгээд эхний 2 сар үрс нөхөр нь ямар реакц байсан байна л та. Ирсэн бүтггүй дээр баг ихнэр нь бол уйлсан шаханд ингээл яваад байсан. Тэгээ 3 дахь сараас эхлээд нөхөр нь ер нь би чамд баярлж байна. Энэ болоод ах шиг байна. Би одоо чиний хайрыг чи мэдэр чинь. Би ч гэсэн бас их юм бодлоо гэж хэлсэн байгаа. Тэгээд 3 4 дахь сараас гайг болоод 7 сарын дараа ирэхэд энэ хоёр нийлцсэн байсан. Тэгээ маш их баяртай байсан. Тэгээ сүүл рүүгээ нөхөр нь нөгөө наах гэр бүлийн зөвлөгөө авдаг хүн дээр очий гэж хэлээд их мах дургу байсан болж сүүл рүүгээ Гэри Чапманы тийм бичсэн номын уншаад бичлэгийн сонсоод ингээд их нэртэйгээ хамт өдөржин ажилдаг болсон юм байна л да. Тэгэхээр яг энэ хоёрын хосын үед маш адтай зүйл тохиолдсон энэ байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар бол одоо үзи яддаг ч гэсэн ямар ч хэцүү нөхцөлд байсан ч гэсэн ер нь хайраа авч гарах боломжтой. Гэхдээ дахин дахиулхад энэ хайр гэдэг өөрөө сонголт хүчин чармаал хэрэгтэй. Түрүүн нагийн хэлснээр одоо тийм одоо дэг жаг те дүрм жама одоо баримтлаа те сахилаг баттай ингэж хийлэгдсэн. Иннээс бош тэр чинь нөгөө хоёрхан жил өргөлж яг дуурал биш ээ гэдэг хэлсэн байгаа. Тэгээд ингээд энэ ном маань дуусч байгаа. Маш сургамжтай те одоо яг л ингээд амьдралд хэрэгжүүлж болохоор Тэгээ бас ингээ хүнд ингээ айгу ойлгомжтой тийм нэг 10 20 хэл биш тийм ингээ таахан ингээ гол хамгийн их түгээмэл байдаг тэр 5 хэлээр ингээ тодорхойлцсон. Тэгээд тэр нь болго хүн болгонд тэр 5 байхалгүй тийм. Тэгэхээр нэг юм уу 2 ч юм уу тийм. Нэг ч хэж болно 2 ч болно зарим хүмүүстэй магадгүй 3 ч хэж болно тийм. Тэгээд хашмиг байж болно тий. Тэр чинь баялын гүл гэсэн. Тий. Зарим хүмүүс ч одоо 3 хэлээр ярьдаг тий. Тийм байж болно. 6 цаа тэр чинь. Тэгэхээр тэрийг хамгийн гол нь бас өөрийнхөө тэр хэлийг ойлгоод тэр ханийхаа партнерыгаа хэлийг ингэж ойлгож чадсанараа нэг хэлээр ярьж эхлэх юм бол энэ чинь одоо өгцсөн хайр ч юм уу тий. Одоо тийм биш тэрийгэ буцааж гэж хэрвээ үнэхээр хэцүү байдалд орцсон ч гэсэн тэрийгэ буцааж гаргаж ирэх хичээж боломжтой байдаг юм байна. Тэгэхээр энийг хамгийн гол нь ойлгочиж хин хин ямар хэлээр яриад байгааг ойлгочиж энэ хоорондоо илүү оновчтой коммуникац хийх юм байна гэсэн санаа ерөнхийдөө. Энэ номор энэ ном богнохоо хүрхэн хилчжээ. Тэгээд хэрвээ гэр бүл болоогүй хүн байх юм бол бас хэрэгжилж болно. Энэ болохоор номыг нь хувьд нь болохоор гэр бүл зориулсан гэж байгаа. Хүүхдүүдэд зориулсан гэж байгаа 10 жилийнханд тий. Тэгээд бүгн сингл буюу ганц бие хүмүүс зориулсан найз одоо гэрлээгүй байгаа тэр хүмүүс сурал ном гаргасан байна шүү дээ. Тэгээд тэр болгоом зориулаа ерөнхийдөө санаа найдлах болгож байгаа зөвлөгөөнүүд нь баг зэрэг өөртөө ситуацтай зориулаад тийм байгаа. Тэгээд тэрүүгээр нь бас уншиж болох юм шиг байлээ. Тэгээд битээр уншсан ном бол ингээд хосуудад зориулсан тийм гэрсэн тийм хувилбар нөгөө. За тэгээд энэ хүрээд ерөнхийдөө энэ дугаар маань өндөрлөж байна. Тэгээд дугаараа ямар ч сэн төгсөх гэсэн өмнө дахиад тий хайлаа дахиад тий манай энэ дугаар маань болохоро Динк Фармагийн дэмжлэгтэйгээр та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр эрүүл амьдралын хев майгийг түгэцгээ. Эрүүл мэндийн чанарыг эрхэмлэгч онлог подкастын ивент эдгэгч Динк Фарм.
За тэгээд энэ удаагийн дугаар манаас таалагдсан гэж найдаж байна. Дараагийнхаа дугаараар уулзлаа. Түр баяртай. Түр баяртай.